чанаргүй харин энийг яаж сургуудаг болох вэ? Зөвхөн үзсэн судалсан гэдэг биш. Энэ сургуудаг болох тэр чанарын үзүүлэлт рүү нь харин яаж ойртуулах юм гэдэг дээр их томоохон бодлогын асуудлууд энийг дагалдаж энэ хуулийг дагаж мэдээж гарах ёстой байх. Тэгээ ер нь энэ англи хэл зөвхөн Монгол улсын хязгаарлагдмал хоёр хөршөөтэй ялгаатай байх энэ олон нөхцөл байдлын үүднээс монголчууд монголын төрөл гэж байдаг бол англи хэл болоод энэ мэдээллийн технологи гэдэг энэ хоёр зүйл дээр бүрэн дүүрэн дэмжиж ажиллах ёстой гэж боддог. Тэгээ мэдээллийн технологийн дэд үтц олон зүйл. Тэр мэдээллийн технологийн өөрийнх нь хэл алгоритм үйлдлийн систем гэдэг зүйл чинь бүгдээрээ ерөөсөө англи хэл дээр л бичигддэг. Тэгэхээр энэ англи хэл болоод мэдээллийн технологи гэдэг энэ хоёр багan бол Монгол улсын ирээдүйн хөгжлийн үндсэн суурь гэдэг ийм л зарчмын зүйлдлэр сал зүрхгүй байхаа л гэж бодож байна. Тэгээ ер нь арчсан намын бүлэг яагаад англи хэлийг чухалчлан бүгдээрээ бүрэн бүрэлдэхүүн нэрэ дэмжих ёстой вэ гэж. Энэ дээр зөвхөн нэг намын бүлэг гэдэг үүднээс биш, энэ өөрөө манай намын үзэл баримталтай ч холбоотой гэж бид бүхэн боддог. Монголчууд сайн сайхан амьдрах, баян чинээлэг амьдрах, ядуучууд нь ядуурлаас гарах үндсэн арга зам бол эдийн засаг өсөх. Эдийн засаг өсөх арга замыг тэр их том төр биш, эрх чөлөөтэй иргэн хүн эдийн засгаа өсгөнө л гэж бид нар боддог. Эрх чөлөөтэй иргэн хүн эдийн засгаа өсгөнө. А тэгвэл тэр эдийн засаг өсөх тэр эрх чөлөөтэй иргэн хүнд чинь тэр эрх чөлөө гэдэг чинь явсаар байгаад бусад эрх чөлөө биш, энэ боловсролоор дамжсан энэ мэдлэгийн эрх чөлөөтэй иргэн хүн л энийг бий болгоно. За тэгээд цааш ахивал мэдлэгийн эрх чөлөө гэдэг чинь англи хэлтэй л холбоотой юм байна ер нь. Явсаар явсаар байгаад энэ англи хэл чинь бид бүгдийн сайн сайхан амьдрах, за тэр тусмаа хоёр хөршөөс ялгаатай байх, тэр тусгаар тогтмол аюулгүй байдлын гэдэг бүх асуудал руу чинь суур ийшээг ингээд явж орох нь. Тэгэхээр энийн дээр одоо маргалдах хэлцэх хүмүүс гişүүд бас байхгүй хаа л гэж бодож байгаа. А харин зүгээр тодруулж асууя гэж бодсон зүйл харин үнэхээр англи хэл дараа дараагийн үеүүдэд сурахд илүү дөхөн болохын тулд тэр дэлхийн мэдлэгийн сан байдаг хэл рүү ойртохын тулд харин бид нэр хэлнээсээ гадна энэ үсэг бичиг үсэг ширээтэй бид нар өөрчлөх шаардлага яваандаа гарах уу? Ажлын хэсгээр энэ дээр хэрэгцсэн зүйл байна уу? Хэрвээ датин хэлэнд шилжүүл цааш цаашдаа энэ дэлхийн мэдлэгийн санд илүү ойртох боломж болцоо байдгүй. Жишээ нь одоо Казахстан улс 25 оноос латин шилжнэ гэд шийдвэр гарсан гэдэг ийм мэдээлэлүүд явж байгаа жишээ. Энэ бүхэн дээр одоо энэ ажлын хэсгээр болоод энэ хуулийн хүрээнд хэрэгцсэн яригдсан улам илүү энэтэй ойртох улам ингл давуу тал үүсдэг хэсэг тийм судалгаа болоод нотлохоо энэ дээр эргэцсэн зүйл байдгүй. Энэ тухайд харин хариулт авахыг хүсэж байна.